Арим дэргийн үзэгчдээ TV Analysis бэлтгүүр гэдэг чухал сэдвийг хилцүүлэхин шин дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За бид энэ удаагийн нэвтрүүлгээрээ ирэх 2023 оны төсвийн үеийг онцлон за зочтой байж болол хилцүүлгийн нэвтрүүлгээ зохион байгуулахаар бол болсон юм аа. Тэгээд бас өнөөдөр нэвтрүүлэгт маань өргөдөө ирсэн зочтой танилцуулъя. За би одоо өөрийнхөө талаас бол танилцуулъя явж тийм ээ. Тэгэхээр төсвийн доктортой байдлын зөвлөлийн ажлын албаны референт бол Отманд гэрсэн байна. За мөн одоо Монголын үйлдвэрчний эрхлийн албаны ерөнхийлөгч Эрдэнэт. За Монгол Улсын их сургуулийн багш эдийн засгийн ухааны доктор эдийн засагч Отхон Төгс. За мөн одоо эдийн засагч Инхвер гэсэн юм бүрэлдэхүүнтэй бол өнөөдрийн хилцүүлгээ бид одоо хийхээр бол бэлдээд байна. За мэдээж хилцүүлэг эхлэхээс өмнө төсөв өргөн барьсан сангийн яамны одоо холбогдох албан тушаалтнуудыг бол бид хилцүүлэгтээ урьсан байгаа. Тэгээд нэвтрүүлэг эхлэхийн өмнөхөн бол бас сангийн дэд сайд Мөнгөн Чимхэт одоо яаралтай ажил гараад төрийн ажил гараад бол одоо албан томилолтоор явах шаардлага гарсан учраас манай нэвтрүүлэгт орох боломжгүй байна гэсэн юм хариу өглөө. Мөн одоо зарим парламентын гишүүд мань бол хилцүүлэг эхлэхийн өмнө бол студид ирсэн. Гэхдээ одоо сангийн яамны төлөөл байхгүй, СИОС-ын төлөөл байхгүй байгаа учраас бол хилцүүлэгт орох боломжгүй гэсэн юм хариултыг өглөөд. Ямартай ч бас бидний одоо орилгыг хүлээж авч ирж эх хөний төсөвтэй холбоотой энэ хилцүүлэг дээр бол байр сууриа илэрхийлэх хэрэгсэн. Та бүхэн маш их баярлалаа. Тэгэхээр эх хөний төсөв бол бас яг энэ ковидын дараах төсөв гэдгээр нэлийн онцлогтой. Тэгээд түүхэндээ 20 их найдыг давсан анхны төсөв бол 2023 онд бол Улсын Ясаас өргөн барьлаа. Тэгэхээр энэ төсөвтэй холбоотой асуудлууд дээр бол ялангуяа манай одоо төсвийн доктортой байдлын зөвлөлөөс бол бас зөвлөмж хүргүүлсэн байгаа тийм ээ. Сая өнгөрсөн 7 өнөрт бас төрийн ордын тусан одоо хилцүүлэг дээр бол зөвлөмж өргүүлж байна. Ер нь энэ эх хөний төсөвтэй холбоотой бас нэг тодорхой товчхон одоо саналуудаа нэг нэгээрээ хилээд хилцүүлэх хэрэгтэй тийм ээ. За сайн байна. Төсвийн доктортой байдлын зөвлөлөөс бол одоо хууль заасан хүрээнд бол 10 сарын 6-ны өдөр бол улсын хурлын гишүүдэд бол зөвлөмж бол хургуулсан. Сая бол 10 сарын 19-ны өдөр бол олон нийтийн хилцүүлэг дээр бол танилцуулсан байгаа. Тэгэхэд төсвийн одоо төсөлд бол нийт орлогыг бол 19.5 их найдаар бол энэ хэд бол төсөлсөн байгаа. Үүнийг бол төсвийн доктортой байдлын зөвлөлөөс бол одоо инфляци ингэж одоо өндөр байна. Тэгэхээр энэ нь бол одоо ганц Монголд биш одоо олон улсад одоо инфляци бол өндөр байна. Дээрэс нь бол валютын ханш өсөж байна. Тэгэхээр Монгол улсын одоо орлогын өвөрдөлтөд гол их хөзөр болох одоо нүүрсний үн одоо олон улсын нэг одоо евро төлж байгаа одоо юуны цахилгаан эрчим хүчний одоо хямрал одоо энэ бүх зүйлээс үүдээс одоо тодорхой улс орнууд бол нүүрсийг ихээр илүү ашиглах болж байна. Энтэй холбоогдоод бол 23 онд бол нүүрсний үнд бол өндрөө хаолол гэж тоцож байгаа. Энэ үднээс бол орлого бол ямар ч байсан хурчих байха. Одоо энэ төсөлж байгаа дүндээ бол хурчих байх. Харин зарлагын хувьд бол засгийн газраас бол 2.5 их найж хат өргөөр ирэхэд бол өргөн мэдүүлсэн. Энэ дээр бол төсвийн доктортой байдлын зөвлөлөөс бол зарлагыг бол аль болох одоо бууруулж одоо төсвийг алдагдлаггүй батлах. Одоо аль болох одоо 20 зарлагыг бол 22 оны төвшөнд нь одоо зарсаж зайлшгүйгээр шаарлагдтаа одоо цалин хөлс одоо тийм зарлуудыг одоо нэмэгдүүлээд тэгэхэд төсвийг бол одоо урсгал зарлаас нь хөрөнгөний зарлаас нь аль бол багасгах төсвийг бол агтлгүй батлах бол шаарлагдтаа. Яг гэх юм бол төсөв алдагдaltaа батлагдаж байна гэдэг нь манай ерөнхийдөө бол энэ хэмжээгээр бол одоо зээл авчих бол тарна. Зээл авахд бол одоо зээлийн хөө бол маш өндөр болж байна. Одоо инфляцтай холбогдуулаад одоо Европод одоо Америкт одоо бодлогын хүүгийн хэмжээ нэр хонд бол ерөнхийдөө бол зээл авах юм бол урдных шиг одоо нэг оронтой тоонд биш, зээлийн хувь бол одоо хоёр оронтой тоонд одоо хөрөх төлөвтэй байгаа учраас одоо зээл авахгүйгээр одоо төсийг алдагдталгүй батлах одоо энэ одоо үндсэн одоо зарчмыг одоо баримтлах нь одоо зүйтэй гэсэн ерөнхийдөө бол саналыг бол төсвийн доктортой байдлын зөвлөөс бол хөрвүүлсэн байгаа. Тэгээд дээрэс нь бол одоо Монгол улсын хэмжээнд бол маш их хэмжээний ус өртөө байгаа. Тэгээд бүх өрийг бол 23 онд одоо төлөх ёстой нийт одоо график өөр төлбөрийг бол бүгдгийг нь одоо Монгол улсын одоо өнөөгийн нөхцөлөөр бол төлөх болцоогүй. Тэгэхээр Монгол доктортой байдлын зөвлөөс бол график төлбөрийн 20% нэрхэд 20% төлчихөө. Тэгээд үлснийн нь бол эргэн санхүүжүүлье. Бид нэр одоо зээлийн хэмжээгээр л одоо зээл нэмж аваад одоо зээлдээ цахийн санхүүжүүлэлт хийгээд байгаа юм бол эн чинь одоо хүүн одоо өндөр болж гин зээлийн хүүний төлбөрт одоо 1.2 их 80 төгрөг төлж гин энэ нь одоо 90 онд одоо бүрэн нэмэгдээд одоо тухайн одоо 1.2 ч юм одоо тухайн зээлийн хүүний төлбөрт одоо зарцуулагдах одоо зарцуулагдаж байгаа тэр мөнгө одоо нийгмийн өөр давхард
одоо салбарт одоо эрүүл мэнд ч юм уу энэ дээр боловсролын салбарт нэмэгдэх ёстой байсан бол одоо энд зарцуулагдж байгаа учраас бол цэлийг бол ерөнхийдөө бол одоо төсвийн алдагдлыг нөхөд зарцуулах төсвийн алдагдлыг нөхөд бол авахгүй дээрэс нь бол цэлийн грап төлтө 20% бол төлөё гэсэн юм байр суртаа байна. За үйлдвэрчний эдийн зүгээс бид төхөө энэ төсвийн анхны төхөрийн мэдээлэл боож эхлэх үе 4 сараас ахлах гэдэг нь санал нэл өгсөн л дээ. Тэгэхээр энэ бол энэ төсвийг ирэн цаашдаа ярихдаа яг ингээд их хурлын гишүүд нь ч гэсэн өөрсдөө баг бүрэн танилцж амжилттай юм шиг. Үндсэндээ нэг сарын өмнө өгдөг. Намрын чуулга 10 сарын 5 эхэлнэ. А тэгээд төсвийг үндсэндээ сарын хугацаанд баталдаг. Тэгэхээр энэ өөрөө маш их хариуцлагатай бодлого юм бол одоо шийдлийн хувьд бол төсвийг бол ирэн цаашдаа бидний санал бол 4 сар анхны шатных нь одоо бүх байгууллагуудын төсөв хэлцэж байгаа үеэс нь ахуулаад энэ хэлцэж байгаа шаардлагатай. Саяны энэ одоо нээлттэй хэлцүүлэг дээр харж байхад нэг сайшаалтай их юм аа нэг зүйл нь юу гэхээр ер нь бол цаашдаа энэ хуулийг өргөн барья. Өөрөөр хэлбэл энэ 4 сараас нь ахуулаад энэ нээлттэй хэлцүүлгүүдийг нийгмийн сорилт сонирхсогч талуудыг бүгдийг нь олзуулж хэлцэжээ. Тэгэхгүй одоо сангийн ам маань төсвийг ерөнхийдөө одоо дотоод төрийн байгууллагууд нь боогод олон нийтэд тавьдаг. Тэндээс одоо ямар нэгэн анализ гэдэг юм уу дүгнэлт санал хийхэд бол их төвөгтэй байдаг л да. За бидний зүгээс бол хэд хэдэн одоо гол шаардлагуудыг бол өгсөн байж байгаа. За мэдээж одоо үйлдвэрчний үүдний банкны тавьж байгаа асуудал одоо ард иргэдийн зүгээс энэ төсөв өөрөө манай өрх гэр манай айл одоо бидний амьдралд ямар одоо хувь нэмэр болох вэ гэдэгэд гол асуудлынх нь нэг нь бол цалин хөлс одоо байдаг. Тэгэхээр цалин хөлсний хувьд бол одоо бидний хувьд төрийн албан хаагчдын цалин хөлс орлого гэдэг. За ер нь хувийн хвшин салбар ч гэсэн цалин хөлс орлогыг одоо нэмэгдүүлэх чиглэлээр дотоодын бүтээгдэхүүний бараг 35-40 орчим % тэнцэх хэмжээний төсөв болох голлох үүрэгтэй учраас бидний хувьд цалин хөлсийг бол 21-22 онд одоо үндсэндээ ковид гэдэг цалин хөлс орлогыг бол дөрөвтө нэмээгүй. Энэ одоо инфляцийн аваад үзэхээр бараг нийт дээлбэр дүнгээрээ 27-8% 30% гэсэн үг. За 23 онд бидний бас инфляц хүлээж байгаа. Тэгэхээр иргэдийн одоо яг бодит худалдаа авах чадварыг нөхөхийн тулд тохируулах хийх юм бол дор хаяж одоо өнгөрсөн энэ өнгөрч байгаа 2 жилийн ингээд аваад үзэх юм бол 30%. Ирэх оныхын инфляцийг одоо мэдээж бид нүүрч таарна. Тэгэхээр одоо ингээд 40 орчим % бодиттой нэмэгдүүлэгэл 50 гэж. Тэгэхээр ямар ч улс орны одоо бодлогын гол цөм нь бол мэдээж иргэдийн одоо амьдралын чанарыг дээшлүүлэх ийм асуудлыг бол одоо хүлээлттэй байгаа. Тэр үднээсээ бидний хувьд бол ийм шаардлага тавьж байгаа. За төсөв дээр ингээ хөдөлмөр үйлсний даваа хэмжээ 9 оны 1 сарын 1-ээс одоо тодорхой хэмжээг өрөснө 550 сая төгрөг. Уул нь бол яг энийг тогтоохтой бидний ядаж цагийн 1 орчим доллараар одоо хамгийн доод цалинг болгоё гэдэг байдлаар тавьсан. За гисэн боловч харамстай одоо энэ 3-4 сарын хугацаанд валютын ашиг одоо үндсэндээ бараг 300-400 төгрөг орчим өсчлөө. Эргээд одоо нэг бод тодалтаа авах чадрын асуудал байна гэж. За төсөвтэй холбоотой бас нэг зүйл нь төсвийн одоо хууль мөрдөх байдал гэдэг зүйл байдаг. Монгол улс хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуулинда нийт төсвийнхаа зардлын 0.5% зарцуулна гэж хуультай байсан. Хувийн аж ахуй нэгж байгуулагч 1.5% зарцуулна гэж тавьдаг. Тэгэхээр төсөв бол хамгийн бага байгаа зэр нь бол одоо өөрөөр хэлбэл. Тэгсэн мөртлөө энэ төсвийг ингээд аваад үцхэрэл үндсэндээ бол энэ зардал бол бас л байхгүй. Тэгэхээр магадгүй одоо бид нэр энэ 23 онд одоо нөгөө ковидтэй ижлэхин томоохон хэмжээний одоо эрсдэлт хүчин зүйлүүд гарч ирсэн тохиолдолд нөгөө хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн асуудал дээр зардлын баалгаа гэж. За нийт төсөв дээр нэгэд аваад үзэхээр өчтөр бид нар уучлаа танилцсан. Нийлэн татварын хөнгөлтүүд үзүүлнэ гэдэг байдлаар орж ирсэн байнал. Тухайлбал нээлттэй хувьцат компаниудын одоо ногдлын ашигын татварыг одоо тодорхой хэмжээгээр бууруулна. Зарим IPO гаргаж байгаа хүмүүс 5% бууруулна гэдэг. Тэгэхээр бидний хувьд бол тодорхой хэмжээгээр нэмэгдсэн өртгийн албан татвар, за хүн амын орлогын албан татвар дээр бол одоо 10 саяас дээш хэмжээний цалинтай хүмүүсийг бол татварын орлого нэмэгдүүл. Энэ бол яг олон улсын байгууллагын зөвлөмж. Ер нь бол өндөр орлоготой хэсгээс тодорхой хэмжээний өндөр татвар авах, бага орлоготой иргэдэд хамгаалж авч үлдэх гэдэг ийм бодлогын хавьд бол одоо буруу шахахгүй байна. За харин ер нь амжиргааны баталгааж доо төвшин маань 270 сая төгрөгөөр тогтоосон байж байгаа. За яг ингээд энэ бол оны ихэнх тогтоосон. Шинжлэн тогтоох хэвээр инфляци юм одоо өндөр хурдтай байгаа үед 300 сая орчим бол болсон гэж харж байгаа. Нэг хүнд ногдох одоо цалин хөлс орлого нь бол одоо 300 саяас доошо байх юм бол тэр айл өрөх бол үндсэндээ наазахаа хэрэглэгийг хангаж чадахгүй байна гэсэн үг. Тэгэхээр энэ баталгааг нь энэ төсөв өөрөө хангаж чадахгүй. Ингээд үзэх юм бол сая 500 сая төгрөгийн одоо төсвийн орлоготой, өрхийн орлоготой байх юм бол хүн амын орлогын албан татвар нь ядаж хөнгөлөж гэдэг ийм сандлыг бол бид нар бол өгсөн. За, дээрэс нь ер нь бол нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалыг одоо нэгдсэн төсөвтэй байн ингээд хамтгаж батлаад яваад байгаа юм аа. Тэгэ нөө бие даасан байдал гэдэг зүйл мөн байхгүй болоо. Тийм учраас энэ нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалын сангийн төсвийг ер нь бол улсын төсвөөс тусдан баталж авах юм бол шаардлагатай. Тэгэхгүй бол улсын төсөвтэйгээ эргүүлээд одоо нийлж хойлоод хутгаад ингээд яваад хар үндсэндээ бол одоо нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалын сангийн хувьд бол нэлээд хохирлттай. Тийм учраас бидний хувьд бол ийм сандлуудыг бол одоо тавьж байгаа. За хүүхдийн мөнгөний хувьд бол яг өрхийн орлогын гол бүрэлдэхүүн хэсэг болж байгаа учраас бидний хувьд ер нь бол одоо тодорхой орлого орлон тооцох аргаар тооцсон байлаа. Тухайлбал 3 сая 500 орчим мянга төгрөг гэсэн баха.
өчтөр тийм мэдгэл хийж л ихтэй эцсийн байдал тохироогүй гэж хэлжээ лээ. Энээс одоо дээшээ орлоготой байх юм бол хүүхдийн мөнгийг одоо олохгүй. За энээс доошоо орлоготой байх. Тэгэхээр хүүхдийн мөнгө авдггүй 50 орчим мянган хүн байдığım юм гэж байгаа. Тэгэхээр эхний ээлжинд үйлдвэрчний ээлжийн зүгээс тэр орлогын ялгарлал гэхээс гадна тодорхой орлогын шатлал тавьж өгөөд тэрнээсээ доошоо одоо байж байгаа иргэдээс тодорхой дээшээ байж байгаа иргэдээс саналын асуувал яасан юм бэ? Тэгэх юм бол бараг тэр 9% гэдэг гадар хүрчих юм шүү гэдэг ийм байр суурийг бол илэрхийлсэн байгаа маа. Ер нь эх оны төсөвтөр бол энэ төсвийн зардлыг нэлээн багасгаж одоо төсвийн алдагдлыг бол бараг нэг их найдаар бол хумж орж ирсэн гэдэг юм тайлбарыг бол сангийн явнаас төсөв боловсруулсан байгууллагаас өгч байгаа. Манай хоёр эдийн засгийн ер нь эх оны төсвийн зардалтай холбоотой ямар байр суурьтай байгаа вэ? Зардал дээр бол бас нэлээд шүмжлэлтэй хандж байгаа хүмүүс олон байгаа гэж байна. Тийм. Юу 2023 оны төсвийн одоо энэ төлөвлөлтийн ингээ харахаар засгийн газар болохоор бид нэр ингээд төсвийн алдагдлыг арилгах нь хамгийн бага байлгсан. Төсвийн зардлаа нэг их найдаар ингээ бууруулад гарах ёстой байснаас нь гэж оруулж ирсэн. Төсвийн алдагдлыг хамгийн бага байдлаар ингээ төсөөлж орж ирсэн гэж байна. Гэхдээ ер нь бол жил болгон 5 сард улсын хурлын төсвийн хүрээний мэдэгдлийг гаргадаг. Тэгээ сангийн амд бүх одоо төсөв төлөвлөж байгаа төрийн бүх байгууллагуудад мэдэгдлийг хургуулдаг. Тэр нь бүр хуулиараа тэгээд тийм байдаг. А тэгээ 5 сард их хурлын батлагдав. Тэгээ тэр батлсан 2022 оны 5 сард батлсан төсвийн хүрээний мэдээлэлд эдийн засгийн өсөлтийн яг 5% гэж бодъё. Монгол улсын эдийн засаг. Инфляцийн түвшинг бол 8% гэж бодъё. За тэгээд төсвийн зардалтайга ийм хэмжээнд төсвийн зарлага ийм хэмжээнд байлгаа гэдэг ингээд оруулаад өгсөн байна. А гэтэл сангийн юм яаж оруулж ирч нөх гэхээр төсвийнхээ зардлыг 1.6 их найтаар нэмж орж ирээд биш төсвийнхөө орлогыг 1.6 их найтаар нэмж байгаа нэмээд байх ёстой төсвийн хүрээнээс а зардал болох 1.2 их найтаар нэмэгдүүлж байгаа. Тэгэхээр чи зүгээр математикийн хувьд болохоор 1 их найтыг бууруулсан, хэмнсэн гэсэн тийм юм бол гарахгүй байгаа хэрэг. Өөрөстэй тэгж нэмэгдүүлчихэд угаасаа байх ёстой хэмжээнд нь одоо оруулж ирч чадаагүй гэж. Тэгэхэд бол яг үг гэхээр эдийн засгийн зүгээс харахаар нөгөө орлого талд хэтэрхий хөөдрөг байна уу гэж хараад байна. Өөрөөр хэлбэл одоо эдийн засгийн өсөлт бол 5% гэхэд бол 2023 онд манай эдийн засаг 5% өснө гэхэд маш хэцүү байгаа. Одоо эхний 6 сарын байдлаар л 1.9% өссөн байна. Инфляцийн түвшин 8% гэж байгаа. Тэр нь 2023 он. Гэтэл одоо байгаа инфляцийн түвшин ч мага 18% гэдэг шүү дээ. 16-17%. Тэр 8% одоо ингээд 12 сарын дотор болгож чадах уу гэдэг бол айгүй хэцүү асуудалтай бол. Тэр орлого талдаа айгүй эргэлзээтэй. Орлого талдаа бош эргэлзээтэй. А юу за нүүрсний талаар энэ эдийн засагчид одоо энэ хэлж байгаа хүмүүс бол мэдчихэе. Нүүрс бол манайх нөгөө ер нь бол төсвийн жилдээ өөдрөгөр ингээд төлөвлөжсэн нөгөө нүүрсний экспортын хэмжээ болон үнийн түвшиндээ ер нь жил болгон хүрдэггүй. Орлогын дандаа ингээд дутуу орж ирдэг байхгүй юу? А зарлах талдаа та дөнгөсөн асуудал зарлах талдаа ямар хөө байна вэ гэхээр зарлын төсөлтөн дээр болохоор валютын ханшиг болохоор 3260 орчим 65 билүүтэй тэгж тооцсон байна. Тэгэхэр чин төсвийн зардал түрүүгээр л үлдэгдэл явна шүү дээ гаднаас орж ирж байгаа. Гэтэл бодит байдлаар одоогийн байдлаар өнөөдрийн байдлаар бид нар ингэ мэдчихэж байгаа шүү дээ. 2023 он болоог байхад л 3400 гарчаад явж байна гэсэн. Нэг доллар болгоноос 200 төгрөнг ингээд алдаж байхад энэ төсвийн зардал яг 20 их найдтай багтаж орох уугүй юу гэдэг бол асуудалтай болж байгаа байхгүй. Тэгэхээр бол төсвийн алдагдал бол одоогийн байга төсөөлжснээс хамаагүй их болж магадгүй гэж айгаад байгаа. Орлого нь яг төвшөнд хүртэл орж ирч чадахгүй. А зардал нь валютын ханш болон одоо тэгээд одоо энэ одоо тодорхой бас байдлууд маш их байна шүү дээ. Дайн, одоо энэ урт хуршийн ковид, зеро ковид тэг ковид гэдэг болгоо өөрчлөхгүй гэж сая хэллээ. Хурлаараа гэх ч гэсэн манай экспортын одоо энэ цува хэмжээ энэ төр бидний хүснээр одоо нэмэгдэхгүй гэдэг дээр асуудалтай болж байгаа учраас төсвийн алдагдал нь нэлээд их байх болов уу гэж бодлоо. Аа. Жил болгон бид ингээд засгийн газраас улсын хурлаар төсөв өргөнбөр ярьж байна. Тэгэхээр ягаад энэ төсөв мэнд чухал вэ гэхээр яг жирийн иргэдэд үед бол бид ямар хэмжээний татвар төлөх гэдэг үн сонирмэн тийм ээ. Худалдаа өгч явж гисэн одоо бараа үйлчлэгэнд. Аа. Нөгөө талаараа боловсрал эрүүл мэндгээ төрөөс авч байгаа үйлчлэгэн мэн хэр хүртээмжтэй байх вэ гэдэг дээр санаа зовж байна. Үүнээс гадна иргэдэд хасагдна. Нийт эдийн засгийн төлөвлөх нөлөө энэ төсвийн нөлөөл. Тэгэхээр бусад улс орнуудаас ялгаатай талны үг гэхээр манай улсын эдийн засгийн өөрөө уул уурхай дээр тулгуурсан эдийн засаг. Дэлхийн 102 гаруй улс орн байна тийм ээ. Эдгээрээс
уул уурхайн салбараас өндөр хамаарлт дээрээс 30-40 улс орно. За саяхан нэгдсэн үндэсний байгууллагын худалдаа хөгжлийн байгууллагаас улс орнуудын түүхийн хамаарлт байдлаар ингээд судалгаа хийгээд гаргасан тайлан байж байгаа. Тэгэхээр энэ тайлан дотор Монгол улсын одоо уул уурхайн болон хөдөө аж ахуйн гаралтай түүхийн экспорт нийлээд 94 орчим хувь. Ерөөсөө үлдчихэж байгаа цан 5% нь уул уурхайн бас гаралтай экспорт байна шүү дээ. Энэ дотроос хамгийн гол экспортыг үүсгэж байгаа төмрийн нөөц зэсийн байжмал төмрийн өдр 3-ын орлого нь 73%. Тэгэхээр энэ үзүүлэлт бол дэлхийд баг бидний үзүүлэлтээр хамаарлт хөдлөөр дэлхийн эхний 3 улсын нэг болчих واخхой. Тэгэхээр аж үйлдвэрчсэн ч юм уу үйлчлэгэн тогтцсон одоо босод олон орнуудад хийдэг төсвийн төлөвлөлттэй огт адилгүй болж байгаа. Тэнд бол үндсэндээ нэг тогтвортой өсөлт байх нь шүү дээ. Одоо өндөр өсөлт орнуудад нэг инфляцийн 2-3% гэж ярьж шүү дээ. Гэтэл манай чинь тийм аль аль үзүүлэлт маш их савлгаад. Тийм учраас энэ төлөвлөлтийг яаж эх оны байж болцох үнийн төвшин болон экспортын үзүүлэлтэд яаж оновчтой төлөвлөх вэ гэдэг нь манай хувьд маш чухал. Өнөөдрийн байдлаар Монгол улсын төсвийн зарлага дотоодын нийт төгтөхөний 38 гаруй хувь тавьж, бараг 40 орчим хувь тавь. Хоёрт анхааруулсан асуудал бол энэ түүхийн хамралт байдлаас хамаарат одоо бидний нөгөө өрөөсгөл байдлаа шүү дээ. Түүхийн орлого одоо байгаа учраас бид нар болж байна гэж бодод байна тийм ээ. 18 онд Монгол улсын төсвийн зарлага 9.3 ихнийд байсан юм гүйцэтгэлээр. Өнөөдөр 20 ихнийд болох явж байна. 22 оны байдлаар 18 ихнийд. Тэгэхээр 4-5 жилийн дотор төсвийн орлого зарлага аль аль нь 2 дахин өсөж явж байна гэдэг нь энэ бол эрүүл биш байхгүй, эрүүл үзэгдэл биш. Энэ нь өөрөө төрийн оролцоо маш их өндөр байна гэсэн үг. Энэ хэмжээгээр төсвийн зарлага төлөө явах хэлэр дараа дараагийн жилүүдийнхаа 23 24 оны тухай суур зардлыг өсгөх гэсэн үг тийм. Ирэх жил өсгөгдсөн цалин дараа жил буурахгүй юм л гэсэн юм. Шинэ барилга барина, тэрний халаалт үйлчлэгээний зардалгээд дараа жилүүдэд нь суур болоод байна. Тэгэхээр энэ зардлыг өсгөхөд байгаа шалтгааны суур шалтгаанаа бид нар өөрчилж зөв төлөвлөлт хийхгүй бол зөвхөн энэ 23 онд байгаа байгууллагуудын тоог ч юм уу тэрүүгээр одоо үйл ажиллагааны хэвээр явуулна гэж санхүүжилт хийж байгаа хэрэг биш байхгүй. Тэгэхээр макро эдийн засгт үзүүлэх нөлөөлөл гэдгийг бид нар маш сайн бодож төлөвлөхгүй бол энэ дээр одоо алдчих байгаа зүйл бид маш их байна л гэдэг. Төв банк бол одоо мөнгөний бодлого бас улсын хөрөнгө өргөн барьцсан байгаа. Тэгээ нэлээд хатуу мөнгөний бодлого баримтлан бодлогын хөвгөө бол бас инфляци ажилт бууруулахгүй гэж мэдгдсэн. Гэтэл нөгөө эргээд төсвийн зардал бол маш хөндөр байгаа нэн төсвийн бодлого мөнгөний бодлого хоёр хоорондоо зохицохгүй байна гэдэг нэг юм шүмжилтэй байр суурь байгаад байгаа шин. Энэ дээр ер нь хэр бодтой мэдээлэл гэж харж байна. Ер нь бол төсвийн төв банк болохоор мөнгөний хатуу бодлого явуулна гэдэг. Ер нь явуулаад эхэлсэн л те бодлогын хүүгээ 12% энэ төр болгоод. Тэгэхээр бодлогын хүү гэдэг бол ерөөсөө нөгөө багийн хугацаандх нөгөө хамгийн гол үндсаасны хамгийн гол хүү байгаа шин төв банк. Тэгэхээр тэр бодлогын хүү ингээд чангараад байна гэдэг чинь юу ах вэ гэхээр арилжааны банкуудын хувьд нөгөө жижиг дунд үйлдвэрийнхэн за тэгээд компаниудад өгж байгаа зээлийн үн нь одоо хүү нь аягүй өндөр болоод явна гэсэн. Тэгэхээр нөгөө компаниуд чинь зээл авч чадахгүй шүү дээ. Тийм учраас бол яг үгээр мөнгөний хэмжээ хумигтаад тэр эдийн засагт өсөөд байгаа инфляцийн түвшинг айл болохоор бууруулах гэсэн тийм бодлого байна л гэсэн. Маш энгийнээр тайлбарлал. А гэтэл нөгөө талд нь төсөв дээр 20 болон 20-с их найтыг ингээд зарах гээд байна гэсэн. Тэгэхээр тэр чинь тэр бүх мөнгөний чинь бүр 4-1 нь 5 их найд нь үлээ. Хөрөнгө оруулалтын зардал гэж байгаа 20 тэрбум ачаад 20 их найд гэж 5 их найд нь хөрөнгө оруулалт. Өөрөөр хэлбэл нөгөө барилга байшин барих одоо дуусаагүй байгаа барилгаа санхүүжүүлнэ гэсэн. Тэгэхээр чинь тэр мөнгөний чинь ихэнх нь нөгөө урагшаа хөрш рүү нөгөө барилгын материалын одоо юмд явна гэсэн. Тэгэхээр нөгөө ханшаа ингээд өсөх чинь юаны ханш долларын ханш яа харахгүй өсөж ирнэ гэсэн. Тэгэхэд нэг талд нь зээл авч чадахгүй хөдөлмөрийн нөгөө шинээр хүмүүсийг ажилд авч чадахгүй компаниуд нь нэг талд ингээ боогдчиход ингээ эдийн засаг нь ингээ байж хахад нөгөө талд нь ингээ нөгөө эдийн засгийн бүр их зардал нэмэгдээд нөгөө юу гэж чинь ханшаа чи өсгөөд зардлыг нэмэгдүүлээд байхаар нөгөө инфляци чинь буурахгүй гэсэн. Тэгээд валютын ханшаар дамжигдаад улам үнэтэй болно гэсэн. Тэгээд яагаад эдийн засагчид мөнгөний бодлого нь сангийн бодлого нь уялдахгүй байна гэхээр нэг талд нь мөнгөний бодлого нь аж ахуй нэгжүүдийнхээ ингээд өсөхгүй ингээд өсөхгүй ч гэх яах вэ нөгөө зээл нь үнэтэй болоод ингээд айгүй хатуу бодлого айгүй зардалтайгаар ингээд нэг жилийн давах гээд байхад нөгөө талд нь сангийн яамд засгийн газар нь асар их мөнгө гаргаад байхаар нөгөө байгаа ойнохгүй байна гэсэн нөгөө инфляци чинь буурахгүй гэсэн. Тэрний оронд баг нөгөө компаниуд нь мөнгө аваад ажилтнаа аваад тий тэгээд явж байгаа чи тэгээд баг буурахгүйсэн баг ч дээр юм уу баг худалч юм. Тийм учраас бол яг үгээр мөнгөний хатуу бодлого явж байхад яг энэ хямралтай үед
сангийн бодлого нь жоохон хомхтуу байж байвал бид нар инфляцийг нөгөө 18%, зарим баран дээр 20 илүү хувь байгаа шүү дээ. Тэр чинь инфляцийн түвшин чинь дунджийн дундж 327 барааны дунджийн дундж байгаа. Тэр жоохон буурах байхгүй юу? Тийм учраас энэ хоёр уялдаатай л байх хэрэгтэй юм. Төсвийн баталгаатай байхын зөвлөл яг энэ төсвийн бодлого, мөнгөний бодлого хоёр дээр уялдахгүй байна гэдэг юм шүмжлэлтэй байршур байна. Энэ дээр ер нь ямар хуу зөвлөмж гаргасан бай төсвийн одоо баталж байгаа парламентын гишүүд бол зөвлөмж өргүүлсэн байгаа шүү дээ. Төсвийн бодлого, мөнгөний бодлого хоёр нийцэж байгаа гэж үзэж байна. За 2023 онд бол одоо сая хэллээ. Одоо маш хэмжээний одоо хөрөнгө оруулалт хийхдэн 5.3 одоо 3 бас баха их 80 төгрөгийн. Тэгээ тэрнээс гадна одоо манад одоо том том одоо төслүүд байгаа шүү дээ. Одоо нөгөө газрын тосны байна, одоо төмөр замын байна. Одоо энэ хэмжээний одоо төслүүд чинь одоо бүгд одоо сая манай хатгын төгс багш хэллээ. Одоо бүгд одоо баг импортыг дэмжиж болол явчихна. Тэгэхээр одоо энэ хэмжээгээр одоо эрэлт одоо ихсээд ирэхлээр одоо манай гадаад одоо валютын нөөц юу болох вэ? Одоо инфляци одоо юу болох вэ? Одоо гад одоо тэр хэмжээний одоо материалыг ингээд зөөж орж ирэхлээр одоо төмөр замын ачаалл одоо дийлэх үү? Одоо энэ бүх зүйлийг ерөнхийдөө бол бодож болол төсийн доктор тавлын зөвлөс аль болох одоо хөрөнгө оруулалтын арга хэмжээнүүдийг одоо ирэмблэж одоо хийх нь бол ерөнхийдөө бол бас зүйтэй юм аа гэсэн саналаг гаргаж байгаа. А дээрэс нь бол төсийн доктор тавлын зөвлөс хөрөнгө оруулалт дээр бол шинэ хөрөнгө оруулалт авахгүй байгааг бол дэмжиж байгаа. Яг гэх юм бол хуучин одоо дуусаагүй одоо хөрөнгө оруулалтуудыг бол дуусгах, цөөлөх одоо ингээд олон жилээр одоо төсийн хөрөнгийг одоо үр ашиггүй зарцуулдаг энэ одоо байдлаа одоо цэг тавих энэ одоо сайн алхам одоо сайн зүйл байна гэж хэлэх нөхцөлтэй бол энэ зөвлөл бол одоо хөрөнгө оруулалтыг бол дэмжиж байгаа. Гэхдээ бас ирэмбэлж бас тодорхой дистратагаар бас хийх нь зөвөө. Ягаад гэх юм бол одоо Монгол банк маань авсан мөнгөний бодлого бариад байна. Одоо сая хатхан төсөв шиг хэллээ. Энэ одоо цаашаага одоо эвдэд очиж байгаа, байгууллагад очиж байгаа одоо зээлийн хүнд одоо нөлөөлөн цаашаага одоо энэ одоо чанаргүй зээл дээрэс нь одоо чанаргүй зээл төсөв хөлөө банкны салбарын одоо нэг бас одоо үзүүлэлтүүдэд муугар нөлөөлөд эхэлнэ. Энэ бүх зүйлийг бодох юм бол ерөнхийдөө бол аль алах хөрөнгө оруулалтыг бол одоо арай жоохон танах хэрэгтэй. А тэгээд одоо зардлыг ч гэсэн одоо нийт одоо төсөн маань одоо дотоодын нийт төгтөхөний 34.7% эзэлж байгаа л да. Нийт одоо энэ зардлаа одоо таанаж одоо аль алах төсийг алдагдлаггүй батлая. А гэсэн ерхэтэй бол байр суурьтайгаа алдагдaltaй батллаа гэж бодоход одоо тэр хэмжээгээр алдагдлынхаа хэмжээгээр одоо хүүхдөд болох мөнгөийг хөрөнгөлөлт болгоё. Яг гэх юм бол тэр чинь хөрөнгөлөлт болгож байгаа болохоор зарцуулагдахгүй гэсэн үг шүү дээ. Одоо зарцуулагдаж ямар нэг инфляцид бол нөлөөлөхдөггүй, хоёрдугаар талхаар одоо Монгол улсын хүүхдүүд маань одоо ирээдүйд одоо бас хадгаламжтай болж байна. А тэр хэмжээгээр бол банкнд одоо болохоор их үсэр бий болж цаашаа одоо зээлийн одоо их үсэр ирэхэд болж байгаа олон олон давуу талтай болохоор төсийн доктор тавлын зөвлөс бол тийм зөвлөмж ирэхэд бол санал дэмтгэл гаргасан байгаа. За энэ дээр нэг хэлэхэд Ойл Медикал Нүрам гоо сайхны мэсслийн имлэг та бүхнийг урьж байна. Бид та бүхэндээ дараах үйлчилгээг санал болгож байна. Хамрын бүх төрлийн мэсэжлбэр, үзүүр шин тэлгэх, мөрөө засах, хамрын нурууны өндөрлөгөө, филтер тарилга, давхраа, дээд зөв татах, доод зөв татах, нүд сэтлэх, хацрын хонхорхой, чихт илдэлгэх, бүх төрлийн үрчлийн арилгах, уруул хэлбэржүүлэх, завж дүүргэлт, цасан цагаан тарилга. Бид танд өөртөө итгэлтэй, аз жаргалтай амьдралын тань төлхөрийг атгуулна. Shine Pictures-ийн 15 жилийн ажирлуулсан нийтийн дуучдын нэгдсэн тоглолт 2022 оны 11-р сарын 1-нд UB Palace-ийн концертын их танхимд. Тоглолтод Монгол улсын гоё шинжлэх ухааны уранчин Батэртэн Батбаатар, Монгол улсын соёлын төрөг найжилтын хүч хоёр Дэлгэгма, Баттулаг Бурма, Намсрай нар, Батминт Босоёр Аюун бат Батралма, Чулуун чимэг, Төмөнгөлзөө, Мөнгөн шагаа, Буян жиргэл, Гэрэл чулуун, Даш тэмбэрэл, Батуул, Гэрэлэл хавг, Гүр батам, Эрдэн учир, Эрдэн туяа, Барбек, Ариун сайхан, Баттус, Авг дөрж, Хишиг батранк туяа, Мандах ундром, Аир поп оркестр оролцоно. 2022 оны 11-р сарын 1-ний өдөр 19 цагаас UB Palace-ийн концертын их танхимд эрхэм та бүхнийг хүндэтгэн өрж байна. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин ган төгсөн Эрдэнэ Чимэг, Огт төргийн охин тоглолт.
2022 оны 11-р сарын 4-нд 19 цагаас Монгол бүхийн өргөөнд тасалбарыг 19TIG-TIG 19TAB үнгүй хүргэнэ. Ерөнхий зохион байгуулагч B-Sound Production. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Дуучин Ган Төгсийн Эрдэнчимэг. Октор Хүйн Охин уран бүтээлийн тоглолт 11-р сарын 4-нд Монгол бүхийн өргөөнд. The White Hill Residence төсөл нь орчин үеийн солонгос архитектурын өвөрмц шийдэл бүхий минималист эргономик хэв маягийг шингээсэн цагаан өнгөний зохицол бүхий нумарсан экстерьер дизайнтай өндөр зэрэглэлийн орон сууц юм. Дөрвөн блоктой 124 айлын орон сууцнаас гадна усан бассейн, фитнес төв, супермаркет, кофе шоп, ресторан, автоваалга, эмийн сан гих мэт худалдаа үйлчилгээний цогц төвүүдтэй. The White Hill Residence. Таны үнцэнтэй амьдралын баталгаа. Утас 7272 1188. Филармоний гоцлол дуучин Насан Буян. Насаа Live Concert. Монгол гэрэлгээлт танаж зүрх сэтгэл догтлоо. Сэтгэлгээг зүүлэх хайрын дуунууд. Түүний амьд өвчнөд дуулах уянгалаг дуу хоолой. Джаз хөгжмийн дончтой хэмнэл. Түүнтэй хамт хайрыг мэдэр дуу бас үжгэл. Насаа Live Concert. Яг бидний төсөв санхүүгийн бодлого талаас нь олон талын эрсдэлт одоо хүчин зүйлүүдэл одоо өртгөн тодорхой түүнтэй одоо байж болох ямар хамгийн сайн хөдөлмөр байх вэ гэдэг дээр л ярилцах хэрэгтэй. Нэг бас санаа зовоож байгаа асуудал гэх манай хүний нөөцийн урсгалын асуудал бас санаа зовоож байгаа. Өөрөөр хэлбэл одоо сая хөдөө орон нутгийн ажилчдын цалин 20% нэмэлт хотын төвлөрийг сааруул. Эх хүн амийнхын тал нь Улаанбаатар хотод ингээд суучдаг. Тэгээ замынхаа төвлөрийг шийдгийгээд асар хэмжээний мөнгө тийм үү 4-500-аад тэрбум төгрөгөд дижитал болгон зарыг одоо гол проблем гэдэг ингээд яадаг. Яг үндэ тэр ядуурлын хажууд бол замын төвлөрийг гэдэг бол нөгөө нэг талаар бол бас 2-3-дугаар гэдэг юм уу. Тэгсэн мөртлөө энэ өөрөө эдийн засаг одоо хүний хөдөлмөрийн бүтээмж маш олон зүйл дээр бол одоо хойш нь татж байгаа юм уу хүчин зүйл л дээ. Тэгэхээр ялангуяа сая одоо бидний хөдөө орон нутгаар ингээд явж яваад хүмүүстэй уулзж байхад төрийн албан дээр яг төрийн албыг залгуулж явах хэвээр хүмүүстэйгээ асуудлыг дандаа ерөнхийдөө жоохон хойш нь тавьсаар хагаад одоо цалингийнх нь үед аваад үзэхэр үндсэндээ манай сүүлийн 9 жилийн хугацаанд дунд цалин өсч үндсэндээ нэг $40 өссөн байгаа байхгүй юу. Манай улсын дунд цалин. Тэгээ хөдөлмөрийн үнсний доод хэмжээ $1 хүрэхгүй хэмжээнд бол байна. А гэтэл бүгд найм тус солонгос улс руу ягаад хүмүүс ингээд бөөн бөөнөрө гараагүй гэдэг нь вэхээр тэнд чинь өдрийнх нь одоо хөдөлмөрийн үнсний цагийнх нь хөдөлмөрийн үнсний доод хэмжээ манад 3,000 төгрөг 2,500 төгрөг байх. Тэнд 21,000 төгрөг байгаа байхгүй. Үндсэндээ жил одоо Улаанбаатар Монгол улсад ажиллаж ирсний орн тэнд очиод 2 сар ажиллах юм бол зардлаа нөхөд ийм хэмжээний цалин авчих юм байна гэдэг. Энэ өөрөө эргээд нөгөө эдийн засгийг төрөлжүүлэх бусад жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжүүлэх гэдэг дээр ихэнх аж ахуй нэгж байгууллагууд хүний нөөцийн хамтлаас болоод нэлээх одоо хүндрэл учруулж дампуурс. А нөгөө талаар энэ төр зээлийн хүний дарамтанд за эдийн засгийн хүндрэлийн улмаас бол одоо маш олон аж ахуй нэгж байгууллагууд таалгаа барьж байна гэж яриад байгаа. Тийм учраас бидний хувьд бол энэ хүний нөөцийнхөө асуудал хөдөлмөрийн үнэмжийнхээ асуудал дээр бол давхар бол анхаарал хандуулах юм бол шаарлагтай болов. За төсвийн төр юм дээр ингээд аваад үзэхээр шинээр хөрөнгө оруулалт оруулахгүй гэж байгаа боловчиг маш олон одоо барилга байгууламж сүүлийн бараг 10 жил амьдсан хүртэл барилга хийж байгаа байхгүй. Яруус эхлүүлж тэгвэл болоо гэд хайчдаг. Тэр хугацаанд нь төсөв төртгөн бараг 2-3 дахин өсчихсөн. Эхлэгч хэцүү, хаях хэцүү. Тэр учраас бол энийхээ бол ер нь бол одоо нэгэн төглөөс юм бол дуусгах. За зарим хувилбарууд бас гаргах гэж ирж ийлээ хүмүүс. Үнэхээр зарим нь одоо дуусгах чадахгүй. Заавал төсвийн хөрөнгөөр дуусгах гэдэг хаваар тэр хувийн өвчлөлт нь нөгөөд хувийн өвчлөлийн өөрөө тэрийнхээ одоо хөрөнгө оруулалт хийгээд одоо явдагч гэдэг юм тий. Тэгэхгүй сумын төв дээр ингээд нэг хүүхдүүд нэг 200 орчим сурагчтай байж байгаа. Тэгээд 600 хүүхдийн сургууль барьна гэж тавьчихдаг. Скул нэг том маш том соёлын төв жилдээ нэг 5-6хан арга хэмжээ идэгч гэдэг юм уу. Тэгэхээр нөгөө хит их нөгөө улс төрийн амлалтаар оролдож хийсний хүчин дээр бол энэ өөрөө төсөвтэй хүндрэл учруулдаг. Инфляцийг хөөргддөг. Тэгээ барилгын материалын үнэ ингээд тийш нь татаа тавьчихдаг. Орон сууцны үнэхэд одоо үндсэндээ бараг сая орчим төгрөгөөр эмгэгдсэн байл л дээ шүү дээ.
сүүлийн одоо 2 жилийн хугацаанд 2 сая явцсан байсан. Одоо сая болоод сүүлийн судалгаагаар 3 сая явцсан байлаа. Тэгэхээр нөгөө нэг орон сууцч болох хөтөлбөр гээд одоо маш олон зөвлөд хүндрэл учруулж байгаа. Иргэд ипотекийн зээлийг бууруулсан боловч нөгөө талд нь хөдөлж явж байгаа орон сууцны үн өсчихөөр чанарын одоо нэг томоохон ялгаа байхгүй баг одоо иргэд хямдхан байж байгаа. Ипотекийн зээлийнх нь үн 6%, 8% ч гэдэг юм уу тэр хэвцаа байсан бол илүү одоо байх ч ёстой ч гэдэг юм уу. Тийм учраас энэ инфляц гэдэг энэ валютын ханшны өсөлт гэдэг бол юм болгоныг л одоо дайрч унгааж байна. Тийм учраас бидний хувьд бол яг байгаа олж байгаа мөнгө нэгдүгээр тул төсөө өдрөг бол төсөөлөх хэд өдрөг бас төсөөлөх нь асуудалтай. А зарим одоо манай салбаруудаас ирж байгаа дээр тухайлбал манай иргэний нисгийн салбар дээр ирж хэлээ л дээ. Навигацийн орлого гэдэг байж байгаа тоо 150 тэрбум дөрөгөд тавьчихсан. Гэтэл нөгөө Орсын холбооны улстай агаар хэлийн хааснаас болоод манай улсын дээгүүр шууд нисэж байгаа онцооч бүр урдуур тайран яваад байдаг. Тэгэхээр тэр 150 тэрбум биш, одоогийн байдлаар 30 40 тэрбум дөрөв. Тэгэхээр энэ үлдчихэж байгаа нэг 100 тэрбум төгрөгийг одоо хаанаас олох гэж гэдэг юм бэ, тэ? Тийм, өдөргөөр төсөөлсөн тийм асуудал байгаа байхгүй. Тэгэхээр энэ нь өөрөө бас асуудалтай юу байгаа. Дээрээс нь бас нэг зүйлийг хэлж ийн лээ. Тухайн орон нутг нь өөрөө орлого олох юм бол эсвэл зардлаа хэмнэх юм бол тодорхой хэмжээний зардлынх нь хувийн төдөө хувийн одоо шилжүүлэлт цалин орлого нийгмийн хамгааллын асуудалтай захиран зарцуулах гэдэг юм уу. Тийм боломжийг олгоно гэж хэлж байлаа цалин өсөхний хувьд. Яг нь сонсоод их таатай. Гэхдээ яг тэр нь өөрөө бодит байдлаар одоо биелэх боломж байна уугүй юу? Тухайн одоо орон нутгийнхын ч нөөрэө тийм орлого олох бол төрийн байгууллагууд шүү дээ. Тэ төрийн байгууллагын хувьд гэж ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр ийм зүйлүүдийг бол одоо яг хоц бодлон шинжлэх ухааны хувьд бол яг энэ хүнд үе дээр хийх одоо юм сайшаалтай боловч яг бодит байдал дээр ингээд сүлд маш их маргаан үсэхгүй. Одоо эрүүл мэндийн салбар, босрлын салбар дээр ингээд асар их төсөв байна гэдээ яриад байгаа боловч гүйцэтгэлээ санхүүжүүлнэ тавьчиж байгаа. Тэгэхээр яг гүйцэтгэлээ санхүүжүүлнэ гэдэг нь маань нийлбэрийн нөгөө нэмэгдүхүүний байрыг солиход нийлбэр өөрчлөгдөхүү гэдэг их шиг энд байгаа төсөв дотор хуваагаад авцгаа гэх юм бол яг үнийг хэлэхэд босрлын салбар дээр ямар юмнууд гарах вэ гэхээр хүний нөөцөө бас л урсгалаа. Өөрөөр хэлбэл улсын сургуулиудын одоо чадалтай мэдлэгтэй босролтой гэдэг юм зарим хүмүүс нь ховийн сургуулиуд руу яваад өгч. Өөрөөр хэлбэл илүү өндөр мөнгө төлчөөж илүү одоо чанартай багш нарыг одоо хөсөлж авах гэдэг юм уу. Зарим нь гадаад руу гараа явчихна. Эрүүл мэндийн салбар ч гэсэн мөн ялгаа байхгүй ч. Чадалтай мэдлэгтэй одоо олон эмч совилогч ажилчд бол дэлхийн нийтээрээ нөгөө сая ковидын улмаас болоод эрүүл мэндийн салбарын ажилчдын ирэл татчих. Маш олон совилогч Монголд одоо үндсэндээ 10 гаруй мянган совилогч байгаа шүү дээ. Энд чи одоо баг үндсэндээ 2000 орчим баг үндсэндээ гараа явчих. Тэгэхээр гадаадынхан чинь яаж ийм нөхөр 10 жил бэлддэг совилогч чинь бэлхэн мөнгө өгөөд өндөр жоохон өндөр цалин одоо өгөөд буцаагаас сороод авчихсан тийм үү. Тэгэхээр бид нар магадгүй эргээд хүний нөөцийн томоохон эрсдэлтэд учрах юм эрсдэлтэй байгаа учраас энэ асуудал дээр бас тусгаасан одоо бодлогыг авч явахгүй бол уул орхоор байгаа маш олон жижиг дунд үйлдвэрлэл төрөлдсөн салбарын мэрэгчлэнүүд нь сорогдоод хүний нөөцөөр сорогдоод банк санхүүр үүсгэх гэдэг юм үү те. Бусад нөгөө нэг жижиг дунд үйлдвэрлэх импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэл бий болох гэдэг юм уу чинь одоо байхгүй бол доо. За хөдөлмөр эхлэлтийн салбар дээр бас нэг санал хэлэхэд манайхаа хөрөнгө 100 тэрбум төгрөг гэж 90 тэрбум гэж тавьсан байлээ. Гэхдээ энэ мөнгө яаж ийм нөхөр хятад ажилчд орж ирээд тэрний төлбөрөөс орж ирсэн мөнгөөр авна. Тэр мөнгөний яаж ийм нөхөр бараг 7-8 сар гэж орж ирд юм яа. Гэхдээ одоо яг үндэ хятад ажилчин бараг одоо Монгол руу орж ирэхгүй шүү дээ. Тэгэхээр үндсэндээ хөдөлмөр эхлэлтийн бодлого дээр нийт төсвийнхөө орлогын хуучин бол нэг 3% тавьдаг байсан. Одоо бол 0.1 хэд байд юм уу. Тэгээд нөгөө ядуурлыг бууруулах хөдөлмөр эхлэлтийг одоо дэмжинэ гэдэг бодлого маань бас төсвийнхөө төсөв мөнгөнийхөө бодлогын хувьд бол дэмжигдэхгүй болчих юм бодол эрсэлэн дээр байгаа. Эдийн засгч энх хоёрын хувьд яг тэр төсвийн бодлого мөнгөний бодлого хоёр хоорондоо ер нь хин нийцэж байна гэж та харж байна. Монгол банкны ерөнхий эдийн засгийн очирныг бэлтгэл тавьсан. Тэгэхээр тэр бэлтгэл дотор одоо төсөвтэй холбоотой макро эдийн засгийн холбоотой ямар арга хэрэгслүүд байдаг вэ гэдгийг дурдсан юм. Тэгэхээр бид яг хөөд энэ дотроос нэг уламжлалт байдлаар ойлгодгороо төсөв мөнгөний бодлого гэдэг яриад байна л та. Гэтэл яг манайх шиг эдийн засгийн зөв тогтолц руу орохын тулд энэ дэр дахиад өөр 4-5 төрлийн арга хэрэгсэл байна. Эдийн засгийн бүтцийн өөрчлөлт, макро эдийн засгийн зохистой бодлого гэдэг. Тэгэхээр энэ болгоныг аль хэлийн хэрэглэх хэрэгтэй юм бэ? Тэгэхээр энэ хоёрын мөнгөний бодлого төсвийн бодлого хоёр уйлж яах гэдэг бас ингээд жирийн хүн болгоо мэрэгжлийн бас хүн болгоо бас яриад ахсад биш өгөн бол. Нилийн нарийн нюанстай нарийн мэрэгжлийн асууд суужиж ярих хэрэгтэй. За энэ дэр миний гол хэлэх санаа бол энэ хоёр цаг хугацааны хувь зөрүүтэй. Одоо энэ оны инфляц шүү дээ 14 орчим хувь байна тэ. Тэгэхээр энэ бол ганцхан Монгол банкны асуудал шүү дээ. Мөнгө нийлүүлэлт ихсэн багцтай болоод энэ инфляц үүсэт юм шүү. Цааш шалтгаан нь өөрөө нийлүүлэлтийн чанартай инфляцуд байна шүү дээ. Тэгэхээр тэрийг нийлүүлэлтийн чанартай инфляц байх уу гэдэг шийдэж байгаа талан засгийн газар байхгүй юу? Тээвэрлэлт, бонд, дэд үтцтэй, ургац сураалт, хураас ургацсан хангалттай зөөр нь бид нар хадгалж чадчихэж байгаа юу? Зөөр хөрөлцөөтэй байна уу те? Хаврын тарилтаа бид
хангалттай дэмжиж чадсангүй. Энэ бүх бодлого бол өнгөрсөн 19-20 онд засгийн газраас хэрэгжүүлсэн бодлогын үр дүн гэсэн үг. Тэгэхээр эх оны инфляцийг бид нар баг ойлгох гэж байгаа бол яг энэ инфляц нөлөөлж байгаа тэр нийлүүлэлтийг багасгаад байгаа хүчин зүйлүүдийг арилгах хэрэгтэй тийм. Зөрийн хангамжийг хангалттай болох хэрэгтэй. Нөгөө бомбын тасралтыг зогсоох хэрэгтэй гэх мэтэр. Тэгэхээр энэ нөө инфляцийн нөхцөл шалтгаан нөхгүй нэг хэсэг. Нөгөө тал нь бол тэр мөнгөний бодлого самар. Тэгэхээр энэ аль аль нөлөөлж байгаа тал одоо төв банк одоо сангийн хам эдийн засгийн хамны яг энэ нарийн мэргэжлийн экспертүүд сууж байгаа тэнийг ойлголцох хэрэгтэй. Тэгэхээр цаг хугацааны зөрүүтэй гэдэг нь маш ойлгох хэрэгтэй. Хоёр дахь сарын ковид үед авсан арга хэмжээ дээр ч гэсэн олон улсын байгууллагуудаа нэг удаа дараалсан шүү дээ. Төсвийн бодлого бол богино хугацаанд ингээд шуурхай арга хэмжээ авахд нөлөөж болж байна. Мөнгөний бодлого бол үр дүн удаан гарна. Зээлээр дамжаад тэр эдийн засгийн бодит үр дүн болох. Тэгэхээр энэ цаг хугацааны зөрүүтэй гэдэг нь бид нар маш сайн ойлгох хэрэгтэй байхгүй юу? Хоёрт нь нэг өөр асуудал эргээд ярих гэж бодсон. Төрөө нэг хүүхдийн мөнгө хөндөх шиг байна. Жишээлбэл бид энэ өргөн барьж байгаа төсөв дээр одоо юу гэдэг вэ? Нэг юм шаардлагагүй зүйлийг одоо дахин дахин маш олон жил ярьж байгаа байхгүй юу? Хүүхдийн мөнгө олох тохиол олон жилээр цаа. Тэгээ жил болгоны төсөв дээр байдаг тийм. Одоо энэ одоо тодорхой хүсэгтний чиглүүлэх хэрэгтэй гэдэг юм эсвэл бүх хүүхдэд олох хэрэгтэй. Тэгэхээр энэ талар нэгдүгээр бид олон улсын байгууллагын хийсэн судалгаа харах хэрэгтэй. Өнгөрсөн жилүүдэд нэгдсэн үндэсний байгууллага, олон улсын хөдөлмөрийн байгууллага, Ази хөдөлмөрийн банк гэдэг хэд хэдэн байгууллага энэ Монгол улс тулгаж хүүхдийн мөнгөний талаар судалгаа хийсэн байна л да. Тэгэхээр аль аль нь үндсэндээ гол дүгнэлт нь бол энэ бол Монгол улсад байж болох тийм ядуурлын чиглэсэн зөв бодлого байна гэж. Тэгэхээр асуудал нь юу байна гэхээр хамрагч хүний тоон дээр бид нар яриад шүү хүүхдийн тоо. Тэгэхээр энийг хэрвээ бид нар нухстай бодсон бол энийг аль парламент дөрвөн барьхаас өмнө шийдэж болох хөдөлбөр байгаа байхгүй юу гэхээр энэ дээр ч хоёр асуудал байна шүү дээ. Нэгдүгээр нь 90% сангаас дамжиж очих бүх хүүхдэд очих хөстө мөнгөний тухай ярьж шүү дээ. Байгалийн хувь шиг. Хоёрдугаар нийгмийн нөө орлого багтаа хэсэгт илүү дэмжлэг болох зорилгоор өгч байгаа мөнгө хоёр өөр агуулгатай мэрчин тийм. Тэгвэл энийг шийдэж болох байхгүй. Нийт хүүхдэд суур мөнгө 60 мянгад олох чинь 90% сангаас тийм бүх хүүхдэд 100%. А үлдчихэж байгаа 40 мянгаа яг нөгөө өргөдөл гаргаад нийгмийн халамжаага дамжуулаад төсвийн зорилгоороо өгч болох байхгүй. Тэгэхээр энэ аль аль асуудлыг шийдэж болно. Яг адилхан их хөсөрөөр зүгээр л арга нь л өөрчилж байгаа байхгүй. Ингээ шийдчих юм бол энийг дахин ингээл 91%, 90%, 9% авах хэсгүүг л ингээд нэг нотлогдхын аргагүй таамаглалаар байхгүй. Тэр 9% нь одоо авах болцоо авах шаардлагагүй гэж хинч дүгнэсэн тийм судалгаа яг нотлоод авахад амаргүй шүү дээ. Тэгээ одоо энэ өргөн барьцын их хурлын тогтоолыг харахад 19 онд гарсан хүүхдийн мөнгөний талаарх тогтоолтой үндсэндээ зарчмад ялгаа байхгүй. Эцэг эхийн өргөдөл гаргаад хэрвээ авахыг хүсвэл авч болон таахгүй болохгүй. Тэгэхээр энийг ингээд жил болгон яриад авах шаардлагагүй байхгүй. Тэгэхээр бид нэр арай өөр асуудал дээр анхаарал өгч тавьж ярих хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр саяхан бол одоо ганцхан өдрийн өмнө хөдөлмөрийн нийгмийн хамгааллын шин сай төлөвлөгдлөө. Тэгээд ядуурлын төвшин бол 30 гаруй хүртэл энэ асуудлыг шийдэхин төлөө ажиллана гэж мэдгдсэн. Тэгээ энэ ядуурлын төвшнийг бууруулах асуудал дээр бол одоо яг эх оны төсөв мөнгөний бодлого жишээ нөгөө хүүхд хамгааллын төсөв босоод одоо ажил орлоготой болгох энэ хөтөлбөрүүд дээр бол тодорхойлон одоо төдийлөн дорвитой мөнгө тавиагүй за мөнгө тавиагүй төсөв тавиагүй ажлуудыг бол хийхэд хэцүү байна гэдэг юм шүүмжлэл бас яригадад эхэлж байна л да. Энэ дээр ямар санаа бодолтой байна вэ манай оролцогчдод? Ядуурлын төвшин 30 гаруй хүртэл байгаа бодиттой тоо юу? За яг энэ ядуурлын хувьд бол 30 орчим 30 ч биш одоо 20 хэдэн юм уу гэж яриад байгаа. Гэхдээ энийг бол яг нарийн тооцоход Монгол улсын дээр ядуурлын төвш ягаад оройтой боохгүй байна. Зөвхөн шууд одоо энийг төдөө буулгах нэг нэгэд уул нь тодорхой маш тодорхой зорилтууд байх хэвээр байна. Тэгээ энийг юугаар гаргах вэ? Мэдээж халамж хэрэгтэй хэсэгт нь бол тэр халамжийг өгөх ёстой. За яг хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс нь үндсэндээ халамж авцсан учраас ажил хийхгүй байгаа гэдэг нэтригээд айгүй хөргий ярьдаг болчихж л тээ. Тэр яг тийм яг дөрвтэй хэсэн судалгаа бол байхгүй энэ дээр. Халамж байгаа учраас хүмүүс хөдөлмөр хийхгүй нэ 180 сая төгрөг авах гэртээ хэвтээд энэ ч гэдэг юм уу. Ийм зүйлийг ярьж байгаа учраас би бол энэний эсрэг бас арай өөр бодолтой байж. Өөрөөр хэлбэл манад усад хөдөлмөр хийхэд тэр нөрөө өдөөгдөхүц байх ёстой. За хөдөлмөр ажил хөдлөлийн төвшиг ч гэсэн одоо бидний судлахад олон улсын аргачлал бол гаргаж ирж байгаа. За яг одоо бодиттой ажил хөдлөлийг ингээд аваад үзэх юм бол ямар нэгэн хэлбэрээр ажил хийж байгаа хүмүүс ч байгаа. Өөрөөр хэлбэл өрхийн орлого тэрийгэ бүртгүүлдэггүй. Эсвэл ямар нэгэн одоо хөдөлмөр эхлэлтийн албанд очиж бүртгүүлсэн. Тэгээ 6 сар тутам идэвхтэй ажил хайж байгаагаа одоо мэдүүлэх юм бол тэр ажил хөдлөлийн төвшинд бүртгэж байгаа байхгүй. Тэгэхээр манай одоо иргэдийн сэтгэхүй 6 сар болгоод ажил хөдлөх хүмүүс нь очиод бүртгүүлээл би ажил хайж байгаа шүү гүгүүд идэх хүмүүс бол их тийм байдаггүй. Тийм учраас тэр ядуурлын төвшинг бууруулах гол гарц нь ер нь юу юм бэ? Явж явж одоо бидний миний лав харж байгаагаар ер нь бол бид бүхэн тэр эдийн засгаа төрөлжүүлэх юм шаардлага бол байж байна. Сая тэр хүүхдийн мөнгө ч гэсэн яг ихэдээ ядуурлын одоо төвшинг барьж хахад тодорхой хэмжээг нөлөөж л байгаа байхгүй. Ядуурлаар бүр усаад орохгүй хүнс төжилийн хамсраа бүр ингэж орчихгүй байхад тодорхой хэмжээний нөлөө үзүүлж байгаа олон улсын байгууллагууд дүгнэдэж штэ.
эн чинь баг хэрэгтэй юм байна. Магадгүй тэр төсвийн үр ашиггүй маш олон төсөл хэрэгтэй хэрэггүй тендер за тэгээ зээл тусламж тэр нь хаагуур наагуур орсон төсөн төлөөгүй гэл одоо бүх асуудал болж байгаа орнд магадгүй эн чинь нөгөө баялаг хуваарлах нийгмийн тэнцвэртэй хүртээмжтэй эдийн засгийн өсөлт гэдэг юуруугаа хамгийн төгсөн бодлого байна гэдэг энэ дүгнэлтийг бол гаргаад байгаа. Тийм учраас бидний хувьд бол цаашдаа ямар ч одоо бодлого төсөл хөтөлбөр арга хэмжээс энэ өөрө хідэн үнд хүртээмжтэй юм бэ? Хідэн жижиг дунд аж ахуй нэгжийг бий болгохын тэр нь хідэн ажлын байрыг бий болгохын. Дунджаар сая тэр нэг судалгаагаар бол нэг тогтвортой ажлын байр бий болгоход ойролцоогоор бол нэг 15 орчим мянган доллар байна гэдэг юм судалгааг дунджаар бол гаргасан байж байгаа Монгол улсад тогтвортой нэг ажлын байрыг урт хугацаанд. Тэгвэл манайхан ч нэг 6 сарын хугацаатай ажлын байр бий болгоцныгоо одоо шинээр ажлын байр бий болгож үзлээ гэж үзэхгүй юу? Ирэх жил дахиад байхгүй. Эсвэл 6 сарын дараа дахиад нөгөө тий нөгөө ажилгүй хүн гэдэг чинь ядуур руугаа орж ирнэ гэдэг ийм одоо байдалтай байж байгаа. Тийм учраас бидний хувьд энэ ядуурлыг бууруулахын тулд хөдөлмөр эхлэлтийг үнэхээр дэмжих гээд байгаа бол нэг сонин зүйлийг бас хэлэхэд хөдөлмөр эхлэлтэд маш олон гадны дотны төслүүд орж ирдэг. Тэрийг тэгээд нэг яам яамд ингээд тус тусны ингээд салгаад авчихсан. Тухайлбал одоо жижиг дунд үйлдвэрлэлийн сан гэхэд хүн сүдэй аж ахуй яамд. За хөдөлмөр эхлэлтийн сан гэдэг нэг байж ин тийм үү. За тэгээд өөр дахиад нэг өөр өөрөг одоо ажлын байрыг бий болох төслүүд нь энд нь өөр хоорондоо уялдаа холбоог. Хөдөлмөр эхлэлтийн үнсний зөвлөл гэдэг дээр зөвхөн одоо тэ саяны тавьсан 90 тэрбум мөнгө ярих шат. Гэтэл Дэлхийн банкнаас гэдэг юм олон улсын банк одоо валютын сангаас ч гэдэг юм уу тий. Тодорхой донор байгууллагуудаас бол одоо нэлийн их хэмжээний дүнтэй юмнууд өгдөг. Хөдөө аж ахуйг дэмжих, нөгөө эмгтээчүүдийг дэмжих, залуучуудын хөдөлмөр эхлэлтийг дэмжих, за тэгээ томоохон төсөл хөтөлбөрүүд өгдөг. Эднийх нь хоорондын уялдаа холбоо байхгүй. Магдгүй зарим одоо мэдээлэлтэй ойрхон 4-5 төслөөс зэрэг юм аваад байж ах гэдэг юм уу тий. Тэгэхээр эн чинь нөгөө үнэхээр ядуу байгаа нийгмийн одоо хамгийн эмзэг хэсэг байгаа хүмүүс чинь тэр мэдээлэлтнээс нь хол нөгөө зээл нь олдохгүй ч гэдэм үү зээл байтхаа ажлын байр нь олдохгүй тийм мэдээлэлээ ч хаанаас олох юм мэдэхгүй хүмүүс бас байгаа шүү дээ. Эх хонд бол цалин тодорхой хэмжээгээр одоо бага хэмжээгээр зарим ялангуяа орон нутгад ажиллаж байгаа тэр ялбаагчийн цалин бол нэмнэ гэж байгаа. За тэтгэвэр нэмэгдэж байна тийм ээ. Тэгээд ингээд зардлууд ялангуяа нөгөө шинээр зэрэгт орж байгаа сургуульд орж байгаа хүүхдүүд маш их нэмэгдэж байна. Энэ их зардал өсөхөд тодорхой нөлөөлж байна гэж байгаа. Дээр нь энэ гадаад үрийн асуудал бол байнга шахуул төсвийн үйл хамт хэрэгдэг л да. Эхэнд бол 1.2 их найд орчим 2 тэрбум орчим Америк долларын гадаад үр төлбөрийг бол төлөх асуудал яригдж байгаа. За эндээс мэдээж одоо үрийг өрөөр дарддаг нөгөө нэг дахин санхүүжлэх арга хэлбэрээ бол зарим одоо бондын хэлбэр дээр хэрэглэх асуудал яригдах юм шиг үл. Ирэхдээ нөгөө засгийн газрын бондын өгөөж нь нэмэгд одоо өгөөж нь буураад гадаад зээлийн одоо хүү өсөх юм өндөр өсөлт байгаа учраас энэ эргээд нөгөө төсөөхөө зардлыг өсгөх төсөө алдагдал нэмэгдэх юм руу орох уу. Энэ хүүгийн зардлыг ер нь төсөв дээр хэр бодтой тооцож орж ирсэн гэж харж байна. Утган төсөв байшаа байл хэлж. Тийм ер нь бол төсөө яагаад энэ эдийн засагчид ингээд жил болгоо ингээд төсөв дээр төсвийн доктортой ажлын зөвлөгөөд бүр тусгай институт центр ингээд ажиллаад байна гэхээр төсвийг алдагдалтай батлах тусмал бидний гадаад үр нэмэгдэж байна л гэсэн. Жил болгон 2 тэрбум доллараар ч юм уу 1.5 тэрбум доллараар ч юм уу ханшаасаа болоод нэмэгдэж байна л гэсэн. Ингээд нэмэгдээд яваад байхаар одоо бид нар 33-4 тэрбум ам долларын өртөө. Тэгээ дараа жил тэр нь 1.5 ханшаасаа болоод 2 ч юм уу тэрбум доллар нэмэгдэхээр 35-36 тэрбум долларын хэл. Тэгэхээр бид нар нөгөө гадаад үрийг ингээд төлөхийн тулд нөгөө төсвөө алдагдлахгүй батлах хэрэгтэй гэдэг чинь эндээс гарч ирж байна. Төсвийн таны асуусан гадаад үрийг ингээд зөвхөн зээлийн хүүгийн үйлчлэгээ гэж байна. Тэр 1.1 илүү их найт төгрөг. Зөвхөн зээлийн хүүгээ төлж байгаа шүү дээ. Одоо бид нар үндсэн төлбөр үндсэн зээлээ оруулаагүй байгаа. Жил болгон тэр чинь график өсөр төлж явах хэвээр. Төрийн сангийн ганцнаас явж явах хэвээр. Тэрийг л төлөөд тэр чинь төсөвтэй бууж. За тэгэхээр энэ жил бол ирэх жил бол самура бонд байгаа байх. А нөгөө 500 саяын те 500 саяын гадаад бондны евро бондных байгаа байх. Тэгээд энэ жилд одоо нэг Чингис бондныхаа төлөө дуусхийг хичээж байгаа. Энэ жилд бол. Тэгээ ингээ явахаар бол яах вэ гэхээр энэ бид нар зайшгүй яг таны хэлснээр нөгөө зээл нөгөө юу аваа дахин зээл аваа дахин сангуулжуулах байхаа л гэсэн үйлдэлцтэй байгаа. Тэгэхээр энэ бол зөвхөн манад ганцхан тохиолдож байгаа ш манай улсад тохиолдож байгаа ш бүхөө макро эдийн засгууд ингэж явж байгаа. Гэтэл сая энэ хоёр эдийн засгч хэллээ. Манайх чинь нөгөө нэг төсвийн орлого бүрдүүлэхтэй бусад эдийн засгууд шиг бүх салбарууд нь аягүй жигд ажиллаа л. Тэгээ тэрнээсээ олж ирээл. Тэгээ аягүй тийм тайван амглан баг багар төлөө явдаг эдийн засаг биш байхгүй юу? Одоо бид нарт бүр аягүй том бид нарт юусоо ярихгүй байгаа төсвүүдээр ярихгүй байгаа. Гэвч
Гэхдээ бусад эдийн засгийн одоо бусад том эдийн засгууд дээр хилээд байгаа юм бол одоо нөгөө цаг уурын одоо том асуудлууд байна. Тэр бол макро өр мөрөнд маш их том нөлөөлдөг болно гэж байгаа. Гэтэл бид нар бол зөвхөн төсвөө буруу ингэж төсвөлснөөс болоод зарцуулсанаас болоод өртөө болоод байгаа шүү дээ. Гэтэл биднээс бүр хамаарахгүй байгаль дэлхийн агаарын нөгөө уур амьсгалын дулаарлаас болоод магадгүй одоо манай цууд энтрэс бол бид нар бүр улам эвгүй байдалд орох байхгүй юу? Тийм учраас бол энэ үрийг бол яг үгээр маш одоо болгоомжтой. Тэгээд энэ нөгөө усыг хурал энэ бүх одоо төсвийн одоо захиран зарцуулаг шанх төлөвлөж байгаа 21 аймаг 9 дүүргээс ингээв авчирж байгаа тэр хүмүүстэй тайлбарлахтаа бид нар төсвийнхээ нөгөө зарцуултыг молгоомжтой байхгүй бол орлого маань дандаа бидний хүссэн шиг ийм нүүрсний үн өндөртөө нүүрсний хэмжээ өндөртөө ингэж явахгүй нэ. Маш том том хүлээгдэж байгаагүй бидний хүлээж юусаа санаанд орж байгаагүй дайнч гэдэг юм уу, ковид ч гэдэг юм уу, одоо нөгөө уур амьсгалын дулаарлч гэдэг юм уу, үер газар хөдлөлт аюултай юмнууд орж ирэх юм байна. Тийм учраас болгоомжтой гэж байна. Тэгээд ингээд харахаар ингээд эдийн засгуудыг ингээд нөгөө гадаад өрөө яаж төлсөн бэ гэхээр гурван аргаар л төлж байгаа шүү дээ. Нэгдүгээрт нь төсвийнхөө орлогыг нэмэгдүүлж байгаа. Маш их экспортын сайн бодлого явуулаад л их одоо орлого. Хоёрдугаарт нь зардлаа л багасгаж байгаа. Төсвийнхээ зардлыг хэрэггүй бүх зардлаа татж байгаа. Гуравдугаарт нь дахин санхүүжүүлж байгаа. Дахин зэлж байгаа. Ийм л гурван арга. Тэгэхээр дахин санхүүжүүлэх нь бидэнд өмтөө болоод байна шүү дээ. Дэлхийн бүх одоо том том банкуд, том бидний зээлж авдаг банкуудын зээлийн одоо мөнгөний хатуу бодлогоо тэд нар өсөд байна. Тэгэхээр бид нар 1% нэг оронтой хувийн үр биш 2 оронтой зээл авах болчоод бүр хэцүүх байхгүй. Тэгэхээр бидний хамгийн одоо чад харгал бидний өөрсдөө хийж чадах юм бол төсвийн зардлыг л басгах. Тийм байна. Тэгэхээр нөгөө би яг ингээ хэлээд байгаа юм биш. Би нөгөө хэлэхдээ яг нөгөө өөрөө нөгөө макро эдийн засгийн том том хийсэн судалгаан дээр үндэслээл жоохон энэ жоохон ийм ихтгэлтэй яриад байна л да. Жишээлбэл Альберта Алисина гэдэг нэг том эдийн засгч байсан. Хамцалтаа сайхан нас орцсон. Тэр охин бол ерөөсөө энэ төсөв political economy буюу одоо орчин үеийн улс төр эдийн засгийн ухааны нөгөө эдийн засаг улс төртэй яаж холбогддгүй, яагаад төсөв ингэдэггүй, яагаад сонгуул ингэж явдаг гэдэг аягүй сайн макро эдийн засгийн судалдаг тийм хүн байсан байхгүй юу. Тэгээ тэр хүний аягүй том олон бүтээлүүдийн судалгаануудын дүгнэлт нь юу гэж гардаг вэ? Гадаа дүрийг багасгахын тулд нөгөө төлбөрийн нөгөө төсвийн зардлаа алдагдлаа багасгах ёстой. Гэхдээ төсвийн алдагдлыг багасгахтаа гадаа дүрийг төлөхөд нөгөө татвар нэмэгдэхээр татварыг нэмэгдүүлэх нь нөгөө татвар нэмэгдлүүд орлого нэмэгдүүлж болно шүү дээ. Орлогыг сайжруулахын тулд. Тэгэхээр тэр нь илүү үр дүнгүй байдаг байна. Ямар нэгэн илүү үр дүнтэй ажиллахаар төсвийн зардлаа багасгах нь илүү үр дүнд нөгөө бусад аягүй олон хүнийг хохироодгүй, бусад аягүй олон аж ахуй нэгжүүдийг хохироодгүй, тэгээд тэр эдийн засгч өөрөө явандаа нөгөө бүх одоо иргэд аж ахуй нэгжүүдийн үйл хөдлөлөөр тэгээд нөгөө дараа жилд ингэж явдаг байна л та. Тийм учраас одоо яагаад гэхэлэр төсвийн зардлыгаа л багасгах гэдэг юм. Төсөө алдагдлахгүй байхыг л та нар батлахыг хичээгээч гэдэг байгаа нь эдийн засгч тийм байна гэсэн. Тэгэхээр төсвийн алдагдлыг бол боломжит бүх хөлбраараа бол одоо багсглаа 2.5 их найдын одоо алдагдлыг бол 1 их найдаар багсгсан. Төрийн эмнэлтийн хуулийг эх хон хэрэгжүүлнэ. За ингээд шинэ хөрөнгө оруулалтууд байхгүй гэх мэтчлээ. Ер нь бол энэ төсвийн зардал талтаа бас өнгөрсөн жилүүдийг бодвол нэлээд сайн төсөв орж ирлээ гэж яригадаг. Энэ дээр та санал нийлж байна уу гэхээр эдийн засгч. 2017 олон улсын валютын сангийн өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөр баталсан жирдээ бид төсвийн сэтгэл хугацаа нэлээд чанд зөвхөн төсвийн зарлагыг бууруулжсэн. Түүнээс хойш 2018 оноос өнгөрсөн 5 жилд Монгол улсын төсвийн зарлал 2 дахин өсч явж байна л да. 9 ихнээс 18 ихнээд болчихвол. Тэгэхээр энэ дээр болоод бидний төсвийн зарлах талд өшөө хэмэлт гарах цааш шаардлага. Энэ удаад шинэ хөрөнгө оруулалтыг төр зур царцаагаад дуусах ажлаа гүйцэх хэрэгтэй гэдэг нь зөв. Тэгвэл эх хэвчлүүдэд ч гэсэн бид анхаарах хэрэгтэй. Бидний олж байгаа орлого маань тогтвортой бус орлого. Ийм учраас олон улсын байгууллагууд валютын сангийн ажлын хэсэг бидэнд юу зөвлөдөг юм гэхээр энэ савлгааны хамгаарсан нөөцтэй бол гэж зөвлөдөг шүү. Buffer гэж зөвлөдөг. Хоёрдугаар тэр buffer чинь бэлэн ингээд хөрөнгөлтлөсөн мөнгнөөс гадна төсвийн зарлага оновчтой төлөвлөгч энэ бас нэг эрслэл сэргэлж байгаа нэг арга байхгүй хит өндөр биш те бодолцоотой төлөвлөгч. За энийг хэлчихээ би хоёрт нэг төрөний ажил эрхэлттэй холбогдсон нэг асуудал дээр нэг санал хэлье гэж байна. За Монгол улс ч одоо энэ жилэс бидний төлөвлөлтийн явц нэг өөр зүйл гарсан байхгүй хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай үйл гэдэг эдийн засгийн хөгжлийн хамт. Тэгэхээр эн чинь бидний ярьж байгаа асуудал зөвхөн төсөв биш байхгүй. Энэ ажил чинь бодлогын асуудал өнгөрсөн хаврын чуулганаар яригдсан. Засгийн газар энэ ажилгүйд ядуур те эдийн засга яаж дэмжих вэ гэдэг асуудал чинь өнгөрсөн хавар 2023 оны Монгол улсын хөгжлийн төлөв гэдэг зүйлийг ярихдаа бодлого нөгөө нь ярьсан байхгүй. Тэгэхээр тэр ярьсан бодлого маань энэ төсөв дээр тодорхой хэмжээгээр ингээд дэмжигдээд төсвөр суугаад явах хэвээр. Тэгэхээр одоо энэ бид нар ажил эрхлэлтийн тухай зөвхөн төсөв дээр яриад байгаа нэгдэг нь бас жоохон өрөөсгөл буруу. Тэгэхээр энэ одоогийн төсөв тусгагдаад байгаа тэр
татрын өнгөлт үзүүлээд зарим аж ахуйн нэг чиг дэмжинэ гэдэг дараа санаа зүг боловч энэ бол маш бага нөлөөтэй. Тэр үүтэй хувьцаат компанид нар гэдэг. А гэтэл гол дэмжлэг үзүүлэх хэвээр ажлын байр гарах хэвээр салбар чи хаана нэгтэр Монгол улсын нийт аж ахуйн нэгжүүдийн 30 гаруй хувь нь 30 мянган аж ахуйн нэгж нь худалдааны салбарт байна. 85 84 мянган аж ахуйн нэгж нь 30 гаруй мянган. Дээр нь 153 мянган ажилтны худалдааны салбарт ажиллаж байгаа хөөхгүй. Тэгэхээр нөгөө өндөр ажил мэргэжилт шаардахгүй хамгийн түрүү ажлын байр болгодог салбар чинь худалдаа үйлчлэгийн салбар байхгүй. Тэгэхээр энэ салбарт дэмжлэг хэрэгтэй. Одоо тийм ресторан, баар, үйлчлэгээ дэлгүүр гэдэг. Тэгэхээр тэд нар чинь хизээ ажлын байр барахгүй гэхэлэр мөнгөний болцоотой байх үед тийм хөрөнгө. Тэгэхээр одоо бид нар нэг заавал нэг сангаас, банкнаас зээл болгох дэмжих гэдэг шүү дээ. Тэг хэрэггүй байхгүй. Хамгийн оновчтой дэмжлэг бол татварын өнгөлт. Тухайн аж ахуйн нэгж олсон татвараа олгоод буцаагаад тэр хөнгөлтөө өөртөө авах тийм хин нэг хүний төлсөн татвар гэж өөрөө хэлсэн татвар. Тэгэхээр энэ хөнгөлтийг яаж эдлүүлж болох вэ гэхээр өнгөрсөн онд одоо жишээлбэл уул нурхай салбараас олж орлого чинь 4 ихнийд байсан. Энэ оны төлгөөр одоо 23 оноор 5 ихнийд болчих явж шээ. Энэ өсөд байгаа зарлагыг бүгдийн зарлага болгож болохгүй. Эндээс чинь тэр аж ахуйн нэгжид татварын өнгөлт үзүүлэх хөөсөр чинь гарч байгаа байхгүй. Тэгэхээр татварын аж ахуйн нэгжтэй ингэж хөнгөлт үзүүлэх гэдэг бодлого хавар яриад тэр хөнгөлт үзүүлэх хөөсөр одоо энэ 23 оны төсөв дээр одоо суулгачих хэвээр байхгүй. Тэр 5 ихнийд болоод байгаа өсөд байгаа татварын орлогыг бүгдийн байшин барилгаараа зарчихгүйгээр 500 тэрбумын ч юм уу тийм ээ. Худалдаа үйлчлэгийн жижиг дунд аж ахуйн нэгжүүдэд татварын хөнгөлт болгоё гэдэг ингэж шийдэх хэрэгтэй байхгүй. Ингэжээ ажлын байр гарна. Төсөв дээр одоо ер нь эдийн засагч нар ярихгүй байгаа. Аа тэгэд ер нь бол улсын хурл дээр тгсэн хилцүүлэгдийг сонсож байгаад ярихгүй байгаа юм бол төсөвт тусагтаагүй их мөнгө явж байгаа. Төмөр зам барьж байгаа жишээлбэл тийм ээ. За тэгэл одоо эрдэнт компани одоо хөрөнгөөр айлуудын дулааны мөнгөийг бүтэн жил төлж байна гэж байна. Тэр одоо тэгэл ямар дансаар тийм ээ одоо ямар одоо нөлөө эдийн засагт үзүүлж байна. Одоо нэг төсөвт ингээд нэг хүс ингээд эсвэл 2 3 төсөвтэйгээ дахиж явах юм уу? Тийм байсан шүү дээ манайх. 2 3 давхар төсөвтэй өмнө тогтворж болох хөтөлбөрч гэдэг юм уу тийм ээ. Тэгэхээр бол яг үг гэхэлэр энийг нэг үлсэн одоо ил тод болох хэрэгтэй. Хаан тэр мөнгө хаанаас орж ирж байна? Эсвэл тэр мөнгө төсвийн зардалаар нь дамжих хэрэгтэй шүү дээ. Эсвэл төсвийн орлого талд нь орж явах хэрэгтэй. Нэг баланстай. Тэгээд зарлага тал руугаа гарч идэг. Тэгвэл эсвэл орлогын тал нь их нэмэгдэх юм уу? Тийм учраас л төсвийн одоо энэ нэг юм ил тод байдал одоо тэр нөгөө зохицуулалт тийм дард биш тийм юмнуудыг одоо айгүй тодорхой болох хэрэгтэй. А хоёрдугаарт бол энэ төсвийг одоо энэ сангийн яам өнөөдрийн хилцүүлгээд та хэлж байгаа шүү дээ. Сангийн яамны хин ингээ уурсан, засгийн газрынх нэг ирсэнгүй гэдэг. Сангийн яам бол төсвөө одоо бид нар биш. Сангийн яам өөрөө төсөө маш сайн одоо ойлгуулж явах хэрэгтэй. 21 оны төсөв, 20 оны айгүй хэцүү байсан коронавитой 20 оны төсөв 10 их найд гаргасан, 5.1 их найд гаргаад дараа нь 10 их найд гаргасан. Тэр их мөнгөний гүйтсгэл хүртээ эмж үр дүн ямар байсан? Аймагуудаар ямар байсан? Хүн амын нөгөө төлөөлөлөр ямар байсан? Малчтад хэдэн хүн ноцсон? Одоо ноолрын мөнгөч гэдэг юм уу тийм ээ? Хүүхдүүдэд хүүхдийн мөнгө ингэж өргөсөн. Ээж нарт, настай хүмүүст интернет бүгдэн дээр нь ямар үр өгөөж орсон, жижиг дунд үйлдвэрийнхэнд ямар үр өгөөж орсон гэд тэр тайлангууд одоо гарцсан байх хэвээр байхгүй юу? 2021 оны тайлан бол одоо гарцсан байх хэвээр 22 нь дуусах гэж байна. Тэгэхээр бид нар олохгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бодлого бол яг үгээр татврын бодлого, зарцуултын бодлого гэдэг чинь 21 аймаг 9 дүүргийн энэ иргэд болон жижиг дунд үйлдвэрийн үйлдвэрлэгчдэд ямар үр өгөөж өгөх юм? Нодлын жилийнх ямар байсан? Урчин жилийнх ямар байв? Бид нар энээс муутахгүй одоо ингэ хичээж байгаа шүү гэж ингэ ойлгуулах хэрэгтэй. Хэрвээ тэгж ойлгуулбал нөгөө нийт эдийн засгийн макро эдийн засгийн үйл хөдлөлд орох энэ бүх одоо иргэд тэг аж ахуйн нэгжүүд чинь бол яг хөөр зөв хүлээлттэй болох байхгүй. Зөв хүлээлттэй болтой. Аа төсөн маань ингэх юм байна. За татвар ингэх юм байна да. За би ингэж бодох хэрэгтэй байна гэд. Тэгээд тэд нар зөв үйл хөдөл хийх байхгүй. Эсвэл өөрсдөө хэрэглээгээ тандаг ч юм уу тийм үү? Бид нар ингэх ёстой юм байна энэ төр гэд. Тэгээд нөгөө эдийн засгт орж байгаа нөгөө субъект нөгөө эсгүүд ингээд зөв үйл хөдөл хийдэг а нөгөө макро бодлого явуулж байгаа бодлогынх нь бас ингээд бодлого зөв тайлбарлахаар тэгээд 23 оны 12 сарын 25 гэхэд арай нэг тийм зөв чиглэлд орохгүй бол мэдээллийн тэгш бус байдал мэдээлгүй байх юм одоо ингээд нууц байх энэ төр гэдэг бол нөгөө альва бодлогын үр дүн үр өгөөж гүйтсгэлийг аюу муудуулна гэсэн үг. Тэрэн дээр болохоор энэ төрийнхэн энэ сангийн амных их дутуу ажиллаад байна уу тал гэж бодоод байна. За баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлгийн маань цаг энд төрөөд одоо өндөрлөж байна. Тэгэхээр мэдээж маш олон зүйлийг одоо энэ төсвийн бодлого, эдийн засгийн олон асуудлуудыг ярмаар боловч нэвтрүүлгийн цаг нартаа тэгээд бидний орилгыг бас хүлээж авч ирж бас бидэнтэй сайхан ярилцсан тийм мэдээлэл өгсөн та бүхэндээ маш их баярлалаа. Өнөөдрийн
чухал сэдвүүд хилцүүлэхт Монгол Улсын засгийн газрын ялангуяа сангийн яамны төлөөллүүдийг бас бид одоо байгаасаа гэж маш хүсч байгаа. Амсалтаа нь бол бас үнэхээр одоо давчуу одоо яралтай ажил гараад ирж амжсангүй гэж мэдгдсэн. Тэгээд чухал сэдвүүд хилцүүлгийн удаагийн дугаар энэ түрээд өндөрлөж байна. Өнөөдрийн хилцүүлэгт за эдийн засагч Инх Баяр, за мөн одоо Монгол Улсын их сургуулийн багш, эдийн засгийн ухааны доктор, эдийн засагч Дотгон Төгс, Монголын үйлдвэрлэлийн өвлийн албаны ерөнхийлөгч Эрдэнэт, за төсвийн доктортой байдлын зөвлөлийн ажлын албаны референт Одман Тахнар болцлоо. Та бүхэнд баярлалаа. Чухал зүйл хэлцүүл